За баярлалаа. За нэг гурван асуулт байна. Нэгдүгээрт нь Монгол банк бодлогын хүүгээ яг энэ хэмжээнд нь бариад явж чадах уу? Цаашдаа бодлогын хүү нэмэгдэх юм уу? Өсөх юм уу? Энэ тал дээр бас барьж байгаа нэг бодлого хэлээч. За хоёр дахь асуудал бол энэ банкны тухай хуулинд өөрчлөлт орсон. Зарим банкуудыг одоо олон нийтийн буюу хувьцаа тулгана гэж оруулж гисэн байж байгаа. 2022 оны 6 сарын 1-ээс хойш гэж одоо юм хэд нь бол хуульчилсан. Тэгээ энэ бэлтгэл ажил юу нэ хэрэг хангахтаж байгаа юм бэ? За 3 дахь асуудал бол яг харахгүй одоо юудгийн 2022 онд эдийн засаг сайн байх юм уу, муу байх юм уу гэдэг үл хинч мэдэхгүй. Хил хаалттай байх юм бол мэдээд эдийн засаг бол агшина. Хил нээх юм бол эдийн засаг бол өснө. Энэ хэмжээгээрээ одоо бас валютын одоо бас урсгал бас нэмэгдэж ер нь цааш тарч гэсэн энэ валютын үн бас өсөх болов уу гэсэн юм бодолтой байж байгаа. Сая бол одоо үндсэндээ валютын үн бол доктортой байдаг нь бол энэ хил гайл одоо хаалттай байсантай холбогдуулаад валютын үн доктортой байлаа шүү дээ. Тийм учраас цаашдаа бол бид нар энэ эрдэс хэлгээс нүүрс төмрийн өдр алтгээд энэ зүйл дээр одоо бидний валютын их үсэр тогтож байна. Цаашдаа энэ валютын их үсрийг заавал эрдэс хэлгийн баялаггүйгээр өөр зүйлээр одоо валютыг одоо бас нэмэгдүүлэх ийм одоо болцоо боломж бас байдаг юм уу гэсэн ийм гурван асуулт байж байна. За 81-р микрофон Монгол банк хариулъя. За инх төвшин гүшүүд асуулт дээр үлээ. За бодлогын хүү бол өнөөдөр ингээд 6% түүхэн доод төвшөнд байна. 20 оны одоо ковид эхэлж байхад бол бодлогын хүү 11 байсан. За арга хэмжээгээ ингээд суллаад одоо мөчлөг сөрсөн буюу одоо энэ эрсдлийг давн тулхуднаас ингээд хүүгээ буулгаад ирсэн. За өнөөдөр бол одоо ингээд эдийн засаг эргээд ингээд сэргэж байгаа энэ үе байна. За тэгэхээр эдийн засаг бол бүрэн гүйцэд сэрэх одоо бол бас болоогүй байгаа. Тэгэхээр яг энэ эд ингэж дөнгөж сэрэх гэж байгаа энэ үед нь эргээд бодлогын хүүгээ чангалах юм бол эргээд бизнес эрхлэгчид за тэгээд банкар үйлчлүүл зээл авдаг хүмүүсийн хувьд бол бас зээлийн хөөсөгч юм ингээд дарамт нэмэгдэх учраас бодлогын хүүг бол нэг хэсэгтэй ингээд хадгалахаар ингээд зөрөө явж байгаа. Хэдийгээр инфляци одоо 6 сараас ингээд сэргээ явцсан ч гэсэн 6 сарын мөнгөний бодлогын хороо 9 сарын мөнгөний бодлогын хорооны хурлаар бол бодлогын хүүгээ хэвээр хадгална гэдгээр явж байгаа. За 12 сард болох хурлаар ч гэсэн ер нь бол мэдээж энийг бол хилцэн. За тэгвэл Монгол банкны төсөөлөлөр бол инфляци бол эх оны ихэр буюу одоо цагаан сар гэдэг ер нь Монголд ч юм бол ерөнхийдөө тийм улирлын шинжтэй эрэлтүүд бий болдог. Тэр үеэр бол одоо бас инфляцийн дарамт орж ирэх болов уу гэсэн төсөөл байгаа. За тэгвэл бол мэдээж хяналтаас гарахаар тийм өндөр түвшинд биш. Нэг 10-аас 11% руу очих магадлал бол тооцоол бол манай дээр хийгдсэн. За энэ утгаараа хэрвээ ингээд хоёр оронтой тоо буюу 10-11% руу орж ирэх юм бол бас бодлогын үнэн дээр бас тодорхой хэмжээний бас залруулга маяг юм хийх заашгүй шаардлага гарах бах. А тэгвэл юун түрүүн бодлогын хүн дээр орлохгүйгээр одоо тэр түрүүн сангийн сайд ипотекийн зээлийг багасгахыг гэж байгаа юм байвал гээд тэгэхээр бол бодлого одоо энэ эдийн засаг руу орж байгаа мөнгөн дээр өршөө олон тохируулгууд хийх боломжтой байдгийг нэг нь бол одоо саяны ипотекийн зээлдээ тодорхой хэмжээгээр багасгах ч гэдэг юм уу репо санхүүжилтийг тодорхой хэмжээгээр багасгах ч гэдэг юм уу эхлээд авах арга хэмжээ нь олон арга хэрэгсэлт бол ер нь байгаа. Энэ утгаараа л тэгж ер нь яригдчихж байгаа. Тэгээ санал солилцож байгаа. Тэгэхээр мөнгөний бодлого төсвийн бодлогыг уйлдуулна гэдгээр нийцтэй байна гэдгээр бол байнгын энэ саналаа солилцоо явьж байгаа. За хоёр дахь асуултын хувьд бол одоо шинэ гарсан хуулиар нөлөө бүхий системийн нөлөө бүхий буюу Монголд бол 5 банк байдаг. Энэ 5 банк бол нийтэд нээлттэй компани болох ёстой. За тэгээд энэ 21 оныхаа жилийн эцсийн санхүүгийн тайланг олон улсын хөндлөнгийн аудитын байгууллагаар хянуулчаад санхүүгийн тайлан гарсны дараа бол нийтэд одоо санал болох энэ зөвшөөрөл нь олгогдоод явна. Тэгэхээр бол бизнес төлөлгөө бүхэл одоо бэлтгэл ажлуудын хангаж байгаа бүх бичиг баримтууд бол Монгол банкнд ирсэн. Монгол банкнаас тодорхой зөвшөөрөл авсан байгаа. Бас энэ хуулиараа бол энэ банкны хөрөнгийн биржид бүртгэлтэй болсноор зөвхөн Монгол банкны хяналтаас гадна санхүүгийн зохицуулах хорооны хяналтанд давхар орж байгаа. Тэгэхээр давхар хяналтууд ингээ хийгдэд явна. Бэлтгэл ажил бол хангагдаад явж байгаа. За энэ оны хувьд бол импорт 31% өссөн. Хэдийгээр 20 цэрийн дэглэм хил ингээ хаалттай байгаа ч гэсэн экспорт маань ч гэсэн тодорхой хэмжээгээр өсөж байгаа. Импорт маань ч гэсэн өсөж байгаа. Тэгэхээр импорт 31% өссөн. За ирэх жил бол мэдээж ингээ эдийн засаг хэрвээ одоо эдийн засаг сэргэх юм бол хил хорой нэгдэх юм бол илүү их эрэлт хэрэгцээ гарах бах. Тэр хэмжээгээр ч гэсэн экспорт ч гэсэн өсөж явна.
За ийм үед ингээ 31 хүн өсөж байгаа учраас бол энэ л бүхэл төсөөллийг сайн муу олон талаас нь биднес төсөөлөл хийгээд явдаг. Тэгэхээр энэ хэмжээний төсөөлөл хийгээд явж байгаа учраас бол нөөцөн дээрээч, тэр ханшин дээрээч, тэр төлбөрийн тэнцэл, дурсгал тэнцэл гэдэг бүх хэмжээний төсөөлөл бол Монгол банк өөрийн хэмжээндээ одоогийнхөө нөхцөл байдлын, одоогийнхөө тоо баримтнэн дээр хийгээд явцсан. Тэгэхээр бол ерөнхийдөө доктортой байх боломжтой л гэж харж байгаа. За, улсын хурлын гишүүн Чөмдөө Хөрлөбатар асуулт асууна. За, би нэг зүйл асуух гэсэн.